Эдрэний цомууд, Эдрэний сагсны цагирга, Эдрэний ширээний хөл бөмбөг, Эдрэний ширээ, Эдрэний видео тоглоомнууд, Эдрэний ор. Яагаад ингэж их оройтов, Эдрийн? Шагнал гардуулах ёслол удаан үргэлжиллээ. Тараад би Кагами гэрт нь хүргэж өгсөн. Аавд намайг төрүүлсэн гэд хэлээд өгөөч. Ажлаа дуусан гут нь дамжуулаад хэлчихье. Эдрэний үнэр. Нэр Эдрэний бэлэг. Ил загтал, ил загтлаа мартчихаж. Энэ болох юм байна. Нэрээ биччихье. Хадагтай цонх уу да? Хадагтай цонх яагаад Маринетийн бэлгийг авчирч байгаа юм бол? Дэрий зүрхний хатгамалтай юм байна. Ойлгомжтой биш гэж үү? Маринет л пойси байдгүй те. Эсвэл хадагтай цонх Маринет хоёр нэг хүн байвал яах вэ? Чи бол миний найз. Би найздаа хэзээ ч худал хэлэхгүй. Яагаад худал хэлсэнтэй адилхан гэж бодоод байгаа юм? Яагаад гэвэл нэг хөвгүүн байдгийг. Би байж. Үгүй дээ үгүй. Ийм юм гэж байх уу? Маринет бол Маринет, хадагтай цонх бол Маринет. За, эдрэн минь. Энэ бүхэн мууцсан бислэг шиг болоод явчихлаа. Та хоёр нэг нэгэ хэн гэдгийг мэдэх ёсгүй шүү дээ. Би хэн болохыг мэдлээ гээд миний хэн болохыг мэдэх албагүй шүү дээ. Бүх зүйл хэвийн үргэлжлэнэ. Би ямлаа. Эдрэн мууцсан бислэгийг хайрцаг нь хийдээгээд өмхий үнэр нь дарагддаг юм шүү. Баникс бяцхан зохоо өнөөдөр болсон зүйлээс болоод ирээдүйд айхтар том гамшиг болчихлоо. Чухам юу гэдгийг мэдэхгүй байна. Чамд мэдэгдсэн юм алгүй. Бяцхан зохоо сайн бод. Мэдэх юм алга. Яг одоо надтай яв. Хөө, дотроо их том юм гэж. Гайхалтай. Энүүгээр яах гэж байгаа? Дараагийн төрсөн өдрөөрөө ямар бэлэг авахаа мэдмээр байна уу? Үгүй, мэдмээргүй байна. Зүйтэй. Чи ямар бэлгнүүд авахаа бүгдийг нь урьдчилаад мэдчихдэг үү? Зарим нэгийг л мэднэ. Бид аль болох өнгөрсөн болоод ирээдүйн мөн л хэрэг цаад болохгүй хичих хэрэгтэй. Гэхдээ энэ удаа үнэхээр өөр арга алга. Бидний ирээдүй аюулд орсон учраас чиний тусламж хэрэгтэй байна. Энд юу болсон юм бэ? Ирээдүйн тухай баг мэдэх тусам сайн. Акумаг барьж бүгдийг эргээд хэвэнд нь оруулахад л хангалттай. Тэгвэл аяндаа санаа зовох зүйлгүй болно.